Энэ бүхний өдөртөн зохион байгуулж байгаа хүмүүсийн нэгийг өнөөдөр би нэр цохон хэлэхээс өөр аргагүй боллоо. Хэдийгээр хүн бүхэн мэдж байгаа ч гэсэн хинч тэр хүнийг зориглон нэрлэж чаддаггүй. Яагад гэвэл тэр хүмүүсийн үүсгэн байгуулсан шудраг усын хонглоос айдаг. Тэр хонгод руу чигэгдэхээс бүгдээрээ айдаг болсон. Хилмэгдэхээс айдаг болсон. Гэсэн ч би Монгол улсынхаа эрх шин төлөө хэлхэн зүйтэй гэж үзлээ. Тэр хүн бол шудраг байцгаа гэж гарч ирсэн Монгол улсын ерөнхийлөгч Захаг Элбэгдорж. Монгол улсын ерөнхийлөгч Элбэгдорж болно. Түүнтэй үгсэн хөвөлдөгч төрөөс төрсөн тэр бүмдний бүлэглэл. Энэ нөгөө манай Элбэгдорж нийлээд сунгааны өмнө намайг яллагдагч болгоё гэсэн төлөвлөгөөтэй байсан гэсэн. Өнөөдөр ямар хөвөлдөө явж байна гэхээр нөгөө хитгэн гэр бүл өнөөдрийн баялагийг хянахын тулд 20-30 жилийнхаа төлөгөөг сүүлийн 3-4 жил баталгаагаар хийсэн. Баталгаатай нэг нөхцөлийг бүрдүүлсэн. Энэ дээр хууль хүчний байгууллагуудыг ашигласан. Арчилсан намаас нэр дэвшиж мэдэх ерөнхийлөгчийн сонгуульд одоо нэр дэвш магадтай бүх лидерүүдэд хар пайз зүүс. Зохиомл хэрэгүүдийг зүүс. Эхнээс нь шоронд оруулсан. Ингэж яагаад юу гэж байна гэхээр 16 оны их хурлын сонгуул, 16 оны орон нутгийн сонгуул эднэрийг нөгөө тал руу хувилдааны аргаар, лойрын аргаар хийснийг бид нар баталгаажуулсан байдлаар өгсөн боловч өнөөдөр ерөнхийлөгч Элбэгдорж хууль хүчний байгууллагын хөдлөхгүй байна. Одоо яаж байна гэхээр ерөнхийлөгчийг энэ Монгол Ардын намын нэр дэвшигчд өгөөд эргээд 2020 онд ерөнхий сайдыг авах ийм хувилдааныг бид нар ярих ёстой байсан юм а. Харамсалтай цаг хүрсэнгүй байлаа.